Сайн байна уу? Сайн байна. Сайхан сайхан. Сайхан аварч байна. Сайхан аварч байна. Сайхан аварч. За бид нас энэ шин толлын зуу гэдэг нэвтрүүлэг бол одоо 2 дугаар хэсэг нь эхэлж байна. Эхний хэсэг нь хавар өнгөрсөн хавар хийсэн. Тэр нь жоохон улс төрийн агуулгатай. Тэгээ ч манай дандаа шин үеийн залуучууд орж ирсэн учраас одоо улсын хурлд даруй одоо 14 суучна. Залуу үеэс нь шүү. Бид бол эхний одоо хэсгээ одоо сезон гэж ярьдаг те тэр хэсэгтээ бол тодорхой амжилт үзүүлсэн. Одоо 2 дугаар хэсэг нь болохоор энэ бизнес тал руугаа. Тэр дотроос намын холдингийг илүү их одоо онцолж эхний хэдэн дугаар явна. За энэ компаниг одоо хэлэхгүй байхын арга байхгүй. Одоо манай амьдралыг авч явж байгаа худалдаа үйлчилгээний чиглэлд ер нь бүх салбарт энэ компани маань бидний амьдралд тус дэм болдог. Бидний амьдралыг сайхан болгоход улам их нэмэр болж байгаа. Тэгэхээр тэрний төлөөлөгч болох одоо нэг сайхан залуутай бид өнөөдөр уулзж байна. Өөрөө чи хэний хин гэдэг вэ? За намайг Гомдорж авахт Илбэг сайхан гэдэг. За Гомдоржийн Илбэг сайхан. Тий. За. За нас асуугаад яг дөнгөж 40 хүрэх гэж л байгаа залуучууд байж таарна тийм ээ. Тий, та нарын үе хүрээд ирсэн. Харцсан хөсгөлөөс хойш дараа 30 жил болцсон. Та нар 7, 8, 9, 10 та хүүхдүүд гүйж явсан бол одоо та нарын нуруунд дээр энэ одоо Монгол улсын ачаа ирсэн. Альч салбарт. Тэгэд одоо нэрээ дахиад нэг хэлтэй юу гинэ? А намайг Илбэг сайхан гэдэг. Илбэг сайхан. Тий. Илбэг сайхан. Их сайн байна. За Илбэг сайхан. Одоо хоёулаа зүгээр л чиний одоо тухай. Өнөөдрийн нэг одоо 40 шүргэж яваа одоо ид сайхан насны дээр бүтээж яваа залуугийн одоо аж амьдралтай танилцах гэсэн. Тий. Та нар бол тэр чигээр хүсэл тэмүүлэл, тэр чигээр мөрөөдөл. Тийм ээ? Тий. Чи ямар мөрөөдөлтэй? За одоо бол одоо мэдээж миний нэг үндсэн одоо ажиллаж байгаа салбар бол ялчгүй автийн салбар. За энэ ажил мэргэжил маань өөрөөс миний давхар хар багийн хоббитэй холбоотой. Тийм үү? Хобби гэлтгөө миний өвөө нэгдүгээр автобазын жолоочор насаар ажилласан хүн байдаг. Тийм үү? Нэгдүгээр бааз. Тийм, нэгдүгээр бааз. Шатхууны эцэс дээр нь түгэдэг, бэрдэг. Тий. Хүн байсан. Тэгээ ялчгүй миний өөр юм бас нөгөө гений өгдөл нь одоо автомашинтай ялчгүй ингээл холбогчлоо л да. Тийм байна. Тий, тэгэхээр яг оо автомашины чиглэлээр одоо энэ салбарт ажиллаж байгаа бидний зорилго юу вэ гэхээр автомашины хөгжлөөрөө асар өндөр хурдтай хөгжиж байна. Асар өндөр түвшинд очиж байна. За энэ хөгжлийг бид нар Монголын нийт автомашины сонирхогч төдийгүй нийт одоо хүмүүст бид нар хамгийн боломжийн одоо нөхцлөөр хамгийн өндөр технологи, хамгийн өндөр шийдлийг оруулж ирэх гэсэн хүсэл тэмүүлэлтэй одоо л ажиллаж байна. Тийм байх. Тэгэхээр чи ямар сургууль төгссөн байх вэ? Би хүмүүлэг байхын нэг сургуулийг санхүүгийн мэрэгчлэр төгссөн. Тий. Аав чин тэрийн жолооч. Аа бас ер нь бол машинтай холбоотой. Тий. Тий. Бид нар ч одоо бүр 6-7 настайгаас эхлээл аавын өөр дээр кабинд одоо за буруу юм ярьж байгаад жолоог нь барайл цог явж исэн. Их буруу юм ярьж. Тий, их буруу юм ярьж байгаа. Гэтэ чи хөдөө барьж исэн. Тий, хөдөө барьж исэн. Тий. Аваргүй газар чамаг сургаж байгаа шүү дээ гэсэн. Тийм ээ. Гэтэ тэр үед бол жолооч гэдэг мэрэгжил байсан. Мэрэгжил байсан. А одоо бол хүн бүхэн хэрэглээ тал руугаа орсон. Хэрэглээ тал руугаа орсон тий. Нөгөө тал руу автомат машины хөгжил маш өндөр хэмжээнд хүрсэн. Тэгээд би нэг танай компаниг одоо хамгийн сүүлийн үеийн үйлдэл хийдэг нэг тийм машин оруулж байна да. Тий. Тэр яадаг юугаар онцлог юм? За яг би бас товчхондоо нэг автомашины өөрийн хөгжлийн өөр ямархуу төвч байгааг товчхон мэдээлсэн. Аа, ерөөсөө ингээд яаж өгсөнийг. Тий. Энэ тэгвэл тэр хөгжлийн ямар үе юм шиг юм бэ? Аа. За, ер нь бол автомашины үйлдвэрлэгчдийн төлийн хүсэл, төлийн оо тэмүүл нь өөрөө юу гэхээр хүний оролцооноос хамаарсан, хүнээс хамаарсан алдааг тэг болгох. Одоо бидний аваар ослол гэсэн үг тий. Аа, наадах систем мундаг үг байна. Хүнээс хамаарсан юмыг л байхгүй болгох. Байхгүй болгох. Төлийн хүсэл тэмүүлэлтэй. Хэрэв хүн самарна гэж би ингээд машин барьж явж байгаа гэнэ их үүргэлүүл яах вэ? Аа. Одоо энэ нь бол шийдсэн технологи бий. Тий. Тий. За тэгээд нийт хөгжлөө харахаар бол одоо эдгээр автомашинууд одоо 1900
одоо 6 оноос эхлээд массын үйлдвэрлэлд ороод дэлхийд аваа үйлдвэрлэж эхэлсэн. Энийг бол тэг үе гэж ярддаг. Автоматч бол тийм тэг үеийн автомашин гэж ярддаг. За тэрнээс хойш бол одоо нэг өрүүлийн аппарат хөгжөө, дахиад суудлын бүс хөгжөөд гэдэг бүх юм чинь өөр ингэ нэг цаг хугацаараа хөгжөөд ирэхээр өнөөдрийн төвшөнд бол нийтдээ 6 төвшин байна гэж үзэж байгаа юм. Тэгээс 1 2 3 4 5 гэж. Тэгэхээр 6 дугаар төвшин дээр очиад төсөөл нь юу вэ гэхээр хүний оролцоо 0%. Автомашин өөрөө гэж болоод нь автомашин өөрийнхөө аюулгүй системийг бүрэн хангана, аюулгүй үйл ажиллагаагаа бүрэн хангана. За одоогоор бид нэ 5 дугаар төвшин дээр ямар машин байна гэж харж байгаа гэхээр Америкийн Tesla гэж машин байгаа тий. Тэгсэн. Хүний зүйл гарсан. Автопайлот боёо өөрөө гэж болоод ч явдаг. За авар услаас бол өөрийгөө зөв хамгаална. Ийм машин бол 5 дугаар төвшний гэж бид нар үзэж байгаа. Хүний оролцоо бол 0% гэж. Бидний одоо 2021 оноос яг Apple-ийн дилер эрхтэйгээр оруулж ирж байна. Бид нэр 2 жилийн судалгаа явуулаад 19 он 20 онд Монголдо бид нар авчираад эхний жил гарны тестийг хийгээд тэгээ одоо болохоор энэ Чангаан гэдэг брендийн машин байгаа. Өөрийнхөө үйлдвэрийн нэрээр нэрсэн юм шиг байна. Хятад машин уу? Энэ болохоор Хятад машин. Гэхдээ үндсэн загварыг нь бол Японы дизайнер хийж байгаа. За хөдөлгөөрийн технологи боёо одоо энэ үндсэн технологи бол англи инженерууд ажиллаж байгаа. Дээрээс нь энэ үндсэн өрийн суур технологиуд нь бол дэлхийн мондөг брэндүүдээс бас албан ёсоор авсан. Жишээлбэл энэ Чангаан үйлдвэр нь болохоор улсын үйлдвэр гэж яддаг. Анх 1956 онд Ачааны автомашин үйлдвэрлэж эхэлж исэн. За тэгээ яг 1990-ад оноос эхлээд одоо энэ Хятадын засгийн газраас бол экспортын машины тоог багасгаад үйлдвэрлэлээ өгчүүлнэ гэдэг бодлого гаргаад тэрнийхээ бодлогын өрөөнд дэлхийн нийт брэндүүдийг хамтарсан байгууллага, хамтарсан компани үйлдвэр нэгэд эхэлж ирсний ууган компани Чангаан байна. Зөв зөв. Тэгээ миний төв би чиний яриаг ингээд гинт гинтгэн таслана. За. Ягаад гэвэл биднес үзэгчдтэй бас сонирхолтой байхын тулд тэг чи ингээд автомашин яриад байдаг номон холдингд ажилладаг. Тэгэхээр энд ямар уушир албагдл бай. За номон холдинг маань өөрөө бол автомашины чиглэлээр үйл ажиллагаа явуулсан бас ууган компани нэг. Монголын. За 2008 оноос General Motors гэдэг Америкийн дэлхийн номер 1 автомашин үйлдвэрлэгч байсан. Одоо яг дэлхийн одоо топ 3 үйлдвэрлэгчийн нэг. Энийг бол анх албан ёсны гэж оруулж ирсэн гэхээр чинь яг л зөвөр оруулаад албан ёсны дистрибьютор гэдэг. Тэрнээс үүш Монгол хамгийн анхны машин одоо би зөвөр унснаар бол Эндрюсийн тийм тийм. Мөн биз? Мөн мөн. Дэвэн Эндрюс одоо тэр нэг үлэг гөрөөл ирж хайж явахтаа нэг хагас ачин тэр одоо пикап байсан юм уу? Тиймэрхүү харагддаг шүү дээ. Пикап харагддаг уу хаа. Тэгээд тэрний цааш надад ямар юм үлдсэн гэхээр дараа нь одоо манай одоо юун зориулагдсан. Засгийн газар зориулагдсан хэдэн мундаг автомашин бий тийм ээ. Тэгээд сүүлдээ Чайка Майка болж өөрөө. Тэгээд 45 оны үеийн байлдааны машинууд тийм ээ. Тий. Тий. Тэгэхээр саний миний хэлсэн нь болохоор албан ёсны дистрибьюторын эрхтэйгээр орж ирсэн гэсэн үг тийм ээ. Тэгээд 2008 оноос хойш л доктортой үйл ажиллагаа явуулж байгаа. За дээрэс нь үйл ажиллагаагаа одоо би энэ албан тушаалд агшаад одоо 3 дахь жилдээ ажиллаж байна. 2018 оноос. 2018 оноос бид нэлээх тэлтийг хийсэн. За Японы Isuzu гэдэг тачааны автомашиныг өдрөөс албан ёсны эрхтэйгээр оруулж ирсэн их хэмжээтэй явж байгаа. Ачааны машин. Тий, ачааны автомашин. Isuzu ч бас суудлын байгаа шүү дээ. Isuzu суудлын машин ер нь бол байгаа. Манайх нөгөө Big Horn Isuzu Trooper гэдгээр нь бол нэлээд мэднэ. 2000 оны эхэд үе 90-ад оны сүүл үеэр нэлээд орж ирж байсан. За одоо болохоор ачааны автомашин дээр илүү төвлөрч байгаа юм брэнд байгаа. Dacia их үү? За Dacia нь болохоор 2.5-аас 60 тооны Dacia. Ерхэд бүх төрлийн одоо Dacia-н тохирсон машинууд бий. За Isuzu-гийн хувьд бол тавцанд байсан нэг төөхийн ярахад дэлхийд яг 2 дахь үүссэн ачааны автомашин байгаа. Тийм үү? Тий, хөгжлөөрөө бол эхнийх нь юу гэдэг вэ? Эхнийх нь Mercedes-Benz байдаг. Тийм үү? Ачааны машин. Дайны үед үү? Тий. Одоо 1910-ад оны үед дэлхийн нэгдүгээр танд тий. За. За 1918 оноос Isuzu ачааны автомашин үйлдвэрж эхэлсэн мэт. Тэний өмнө болохоор Isuzu мэн усан онгоцны үйлдвэр байсан. Бид чинь тэр үед одоо ардын хөлсүүдийн анхны амтагаас олгцсан
явж исэн шүү дээ. Тий. А тэр үед 18 онд анхныхаа гаргаж исэн байх тий. Ачааны машин. Ачааны автомашин. А одоо хүртэл яг хамгийн анхны ачааны автомашин музей дотроо бүрэн ажиллагаатаа байдаг. Би өөрөө бас 19 онд очиж үзэж исэн. Үчиж ерөөсөө сонирхож юм байна л да ерөөсөө машины оноос. Тий. Тэгээд Isuzu ачааны автомашин маань одоо Монголд бас нэлээ танигдаад сүүлийн 3 жил эрчимтэй хөгжөд явж байна. За сайн байна. Аа, ерөнхийдөө бол бид нар харж байгаа Isuzu ачааны автомашин гэдэг нь өөрөө бизнесийн амжилттай бол шууд уялдаа холбоотой гэж. Бизнесийн одоо өөрийнх нь урсгалыг буюу одоо нөгөө түгээлт, одоо логистик те тэрэн дээр нь бол хамгийн бүтээмжтэй удаан хугацаанд доктортой гэж явж байгаа. Чи нэг юм анзаардаг баг энэ ачааны машин гэснээс одоо хон ачааны машины кабиний үнэр гэж байдаг штэ. Аа. Нэг тийм бензин тасалдсан тийм ээ. Нэг сонин гоё ялдам үнэр байдий. Аа. Яст эр хүнд бол үнэртэй ус гэхээр. Яа. Тэгээ ааваас үнэртэй. Ягаад би ааваас үнэртэй гэхээр миний аав тэврийн жолооч. Аа. Тий. Энэ хамгийн хүнд одоо 10 дугуйч. Аа. Тийм ээ. Хамгийн хүнд ачаад хийдэг аймагуудад. Аа. Тийм хүн байсан миний аав содно бэл гэдэг. Аа. Тий. Тэгээд одоо мундаг тээврийн одоо онц юу вэ? Аваар орсдгоо онц жолооч юм би нэг тиймэрхүү. Тий, ерөөсөө аваар гаргаж үзээг үүдэг. Тэгэхээр тэр кабиний үнэр бол надаа үнэрчдэг. Одоо одоо ч гэсэн санагдчихээн. Тэгэхээр шив үтер бол хоёулаа кабинд бас. Аа. Тий, гэхдээ манай аав нэг онцлог намайг нэг чулаа жолооны ард суулгаагүй. Энэ бол чиний ажил биш ээ. Тийм ч үсэс би одоо жолооны ард биш. Микрофоны ард, камерын ард сууж байна л да. Тий. Сонин сайхан байна. Аа. Тий. Тэгэхээр чи одоо яг намынгийн яг ямар хэсгийг хэрэгсэж байна? За, би одоо Nam Motors компани гүйцэтгэх захирлагдаг. Албан ёсоор. Motors. Nam Motors. Зөвхөн одоо автомашинтай холбоотой. Тий, автомашинтай холбоотой. Мотоцикл. Мотоцикл. Тий. Одоо залууч байсан болоосоо бас нэг мотоциклтэй явах гоё шүү. Бага байхад манайх нэг 1000 дугаар байсан. Тэр 1000 дугаарыг унаад авчих юм сайхан шүү. Тэгэхээр одоогийнх нь тэр үеийн 1000 дугаар чинь одоо Оросын 1000 дугаар байна дээ. Тэгээд дараа нь Иж Планетаг орч ирсэн тийм ээ. Тэгээд Ява энэ төр чинь тэр үеийг. Тэгэхээр одоо чамд ямар маркийн мотоцикл байна? Одоо манайх бас 18 оноос Италийн Бенили гэдэг. Италийн Бенили. Тийм. Италийн Бенили гэдэг брэндийн мотоцикл байгаа. Тий. За, дээрэс нь бас залуучуудад зориулсан. Залуучуудад зориулсан дөнгөн анхлан суралцж байгаа хүмүүст зориулсан. Маш загварлаг гоё мотоциклууд байна. Анхлан суралцж байгаа гэдэг нь айгүй бол ард талд 2 юм төшөр дугуйтай юу вэ? А, ерөнхийдөө нөгөө хөтөлбөрийн багт амж нь бол аа, зөв үү? Өндөр биш, тий. Тэгээ ерөнхийдөө маневр хийх болоод жолоодлого нь л нэлээд таатай. За, мэдээж нөгөө мэрэгчлийн юм нэлээ одоо туршлагатай одоо мотоцикл ундаг босоод тол хөдөлгөр нь томроод одоо нөгөө системүүд нь өөрсдийнх нь тоноглоод нэмэгдээ явчихдаг. Чи өөртөө нэг хүүхдийнхээ хүсэл тэмүүлэлээр хэвээр явж байгаа юм байна шүү. Хүүхэд бүхэн л жолооны ард суух юмсэн те. За, бэртүүмэх зүгээр ороо суухт л гоё тийм үе байдаг шүү. Тэр хэвээр чи явж байна. Ер нь залуучууд маш их мотоцикл унаан дуртай болцсон энэ хурдтай байхыг хүсдэг тийм ээ. Залуу насны л одоо тавилын шүү дээ. Тий. Тэгэхээр одоо залуучууд ямар мотоцикл илүү сонирхож байна? Аа, залуучууд ер нь бол маш олон төрлийн сонирхолтой, маш олон төрлийн хүмүүс ерөөхдөө байна. Аа, тэр дундаас бас нэг мотоцикл өөрөө орон нутг болоод хот гэдэг хоёр өөр төрлийн юм бас зүйлэд ажиглагддаг байна. За, хотын хэрэглээтэй хүмүүс бол одоо нэг хотын хөдөлгөөнд төвжирлийн одоо үед ажил гэрээсээ ажилласаа гэр орох гэрээсээ ажил орох гэдэг ч юм уу тийм энгийн хэрэглээ талаас нь нэлийн хүмүүс мотоцикл сонирхож байгаа. Тийм байна. Аа, дээрэс нь илүү нэг сонирхол хобби чиглэл рүүгээ хөтлөж одоо өөрсдөө тоноглох, өөрсдөө янзлах тиймэрхүү чиглэлээр одоо энэ нэг бидний кросс мотоцикл гэж ярьдаг л та бартац замын мотоцикл. Тийм. Тийм, тэр мотоцикл бас хүмүүс нэлээд сонирхож байна. Маш гоё шүү ингээд. Түгжээн зогсчод хажуугаар нөгөө нэг сайхан мотоцикл унтсан залуу каска өсцөн тий. Тэгээ тэрний тэр дизайн, тэр хувц хунраа сайхан махиа өмсцсэн тэгээ гоё дээ шүү тий. Гоё гоё яа. Сэтгэл зэргмээр. Яаж тэр чинь адреналин ялгарна.
Тий. Аа хаа цаг ихшгэл цикл дээр суугаад ирэхэд ямар ч хүний бол тэгэлийн ялгарна. Тэр нь бол их гоё. Одоо энэ хотод бол бас нэлийг стресс ба штэ. Их олон төрлийн стресс ба штэ. Тэрнээс рок мөнгө сайхан тэр циклийн хувьд их хобби төвн штэ. Тэгэд багшаа гэдгийг тэгээ надад нэг мотоциклтэй ирээд би нэг унах гэхгүй. Тэгсэн чинь миний хөл даахаа байсан байлээ. Тэгэхээр хөл дээр маш их ажил ирсээс тэ хөдөлгөхөд зогсоход. Тэгэд ийм байна энэ хажуудлаас ингээд тулуур мулуур гард юм уу одоо тийм настай хүнд. Тэмэ? Зориулагдсан мотоцикл байна уу? Ухар араатай мотоцикл бий юу гэсэн байхгүй. Тэгсэн чинь үе гарцын гинлээ гэж надад хэлсэн. Тэгээ тийм мотоцикл танд байгаа юу байхгүй? А яг одоо манай дээр бол байхгүй. Ер нь бол байгаа. Өнөө шинээр би мотоцикл унамаар байна. Тий. Тэгээ нүүрэнд ингээд нэг сайхан сайдлах сэвэлзээд тэнийж жагаад ингэж явах чинь гоё шин. Тий. Гэтэл миний хөл дийлэхгүй л байна л да. Тэрнээс одоо гар мар бол барина л да. Тий. Та нөгөө мэдгүй байх тана шахаа гэд манайхан нэрэлдэг. Хуучны шахаа тий. Тэр их гоё. Тий. Ураалын яг тэр мотоцикл ахаа үйлдвэрлэж байгаа. Аа хаяад үйлдвэрлэгдэж байгаа. Хаа норстой юу? А одоо Америкийн компани дээр шилжсэн. Шилжсэн үү? Америк. Би буруу санааг бол Америк санаад байна. Тэр шахаж шистэй гоё шүү. Тий. Тэгэд ухрах хараатай. Тэгэ тэр чинь нөгөө мотоцикл бол арийн дугуй хөтлөгчтэй тий. Тий. А тэр болохоор шахааны бас дугуй нь давхар хөтлөгчтэй боёо дундаа холбоотой. Тийм үү шийдлүүд бас бий нэ. Ахаад дөрөв дугуйд гэдэг бас хөлбөр байна. Дөрөв дугуйд бас нилээ. Одоо сүүлийн бас 4 5 жилийн хугацаанд дөрөв дугуйт бол нилээ их өсөндөр хөгжиж чинь хүмүүс нилээх таашааж чинь. Зигзагийнхан бас нэг тийм дөрөв дугуйтаар оруулсан байсан. Тэгээ би бас энэ мазарч хагаад унаад энэ хатаар тахихгүй. Тэгсэн чинь маш олон хүн наадах чи хаан зарж байна. Наадах чи авах юмсан хаан хэд гэж байна гэдэг ерөөсөө нөө задгаа юм чинь. Сайхан асууж байгаа. Тэгээ би чамайг би чамтай уулзсантайг баяртай байна. Эндээ. За баярлалаа. Тий. Нэгдүгээр та одоо манай анхны л одоо том компанийн нэг ном нь бидний анхныхын реклам зурцлагыг хийжсэн. Тэгээ яг энэ миний бас залуу байхдаа мөрөөдөж хүсэж явсан. Тэр автомашинаараа өвчилж, тэр мотоциклаар өвчилж нэг өдгүй мэдэн шин. Авгаага өглөө босоод за чи минь яаж ийн би чи яаж ийн асуудгүй гэж байгаа. Тэгсэн мэтлээ машина ингээд чагнаад энд нэг л юм болохгүй нэг машина чагнаад байх гэж байгаа юм. Тэгтээ тэр бол эр хүний чанар. Унаа. Тэр дотор Монгол хүн. Ямар ч хэсэн хөл дүүжлэх унаатай байх. Ястай хичнээн одоо чадвар байсан ч тийм ээ. Хичнээн одоо болцоог байсан ч нэг юм гадаа уятаа байхгүй бол нэг л гэрээ эзэн биш. Тийм ээ. Танад хамгийн одоо төсөр үнтэй ямар машин байна? За одоо бол бид нэг түрүү яриад шүү дээ. Бидний ерөөхдөө зорилго маань өөрөө юу ихлээр хүм болгон л мэдээж маш боломжийн өөрийнх нь сэтгэлд нийцсэн автомашинтай болохыг жолоодох хүсэж байгаа. Мэдээж тэрэн дээр нэлээ олон бэрхшээл тулгарна. Нэгдүгээр нь үнийн асуудал гарч ирнэ. Шинэ машин гэдэг чинь өөрөө тодорхой хэмжээний үнэтэй. Бид нар болохоор одоо яаж юм ихлээр маш боломжийн үнээр маш боломжийн нөхцлөөр ерөнхийдөө бол бүх технологиг шингээсэн гэхэд бас боломж үү. Гэхдээ маш олон гоё ухаалаг шийдлүүдийг шингээсэн автомашин орж ирээ гэдэг энэ чанганыг орж иж байгаа учир нь тэр байгаа. Бидний үеийн хүмүүс эмгтээчүүд маань аль болохоор нөгөө тэг юутай гэлээ чи одоо 0 км-тэй гэж хүмүүс ярьж байна. Нөгөө аваар осол гарахгүй, нөгөө хүнээс үл хамаарах. Тийм. Одоо нөгөө хүний алдаанаас одоо их үл хамаарах. Үл хамаарна. Тэгээ тийм юмд бол одоо хэрэгтэй байна л дээ тийм автомашинууд. Таны чингэн ч бас нэг тийм тал байна уу юу? Юу юунаас хамгаалагдсан байна? Чанганы хувьд болохоор би түр нөгөө 5 төвшин яриад зүтэй. Чанганыр болохоор 4-р төвшин дээр байгаа. Аа зөв. 4-р төвшин дээр байгаа. Аа яасан бэ гэхээр машин өөрөө одоо жишээлбэл энийг чангаан гэж төсөөлөхөд урдлаасаа 150 м-ийн машина энэ машин өөрөө мэдэрч явж байгаа. Аа урд талтаа бол одоо сенсор гэж ярьдаг тийм. Сенсорээс илүү радар гэж байгаа энэ машинд.
Тэгээ радар буюу одоо өмнө нь зэрэг аримд ашиглагдчихсан. Одоо нөгөө нисхийн радар гэдэгтэй адилхан системэн дээр ашиглаж байна. Дээрээс нь мэдрэгчнүүд нь бүгд нөгөө ультра сенсор буюу 1 см-ийн нарийвчлалтай мэдэрдэг ийм сенсорууд ерөнхийдөө энэ машиныг тойроод 360 градус тоо. Тэр зөвхөн урт л биш. Арын машин, хоёр талын машин боёо энэ 360 градусаар машинаа мэдрээд. За тэгээ энэ машин ч өөрө хөдөлгөнд оролцохдоо хурдтай явна, урагшаа явна, игнэ байраа солино, баруун зүүн а дээрэс мөн ухраа явна. Энэ үйлдэл болгон дэр энэ сенсор жолоочтой тусалж. А зөв зөв. За нэг жишээ бол хэрвээ ингээд жоохон буруу хэмжээ алдаад ингэх юм бол радар засах нь шүү дээ. Өрүүл нь өөрө буцаагаад тэгширч байгаа. Ингэх гээд шүү дээ. Тий. А манай хэрэглэгч нарт энэ бас нөгөө өөрө шин технологи одоо яг нөгөө нийт одоо олон нийтийн дунд тий шин технологи учраас тэнд нь бас жоохон гайхширтай байдгийг. Үгүй анх нөгөө автомат груп орж ирэхэд бас л тийм байсан. Дургүй шээ автомат груп тийм үстэй. Тий. Цагаан зураас давхар машин өөрө зураас руу шилжиж байгаа. Тэгэхээр өрүүл буцаагаад ирэхээр ерхэд жоохон эхэндээ явж жоохон гайхаж. Гайхна тий. Тэгээд дөрөвдүгээр төвшин дээр яагаад дөрөвдүгээр төвшин дээр байна гэхээр одоо шулуун замд явж байхад тохиргоон дээр дараад энэ машин уртлынхаа зайгаа мэдрээд өөрөө явчихна. Өө зайц. Хааз болоод хоромсоо өөрөө тохируулаа. Хэмжээгээ тааруулчих. За дээрэс нь цагаан зураас дагдах системээр ажилуулчихаар машины өөрийнх нь өрүүл цагаан зураас дагавчих. Өө зайц. Тэгэхээр хүний оролцоо бол 10% гэж яриад байна. Цагаан зураас дагна гэж юу ярьж байгаа? Голоороо дагах юм уу? Хажуугаараа дагах юм уу? Хоёр талын цагаан зураас. Хоёр талын цагаан зураас хэмжээгийн мэдрээд яг голоо явчих. Тийм байна. Цагаан зураас эргээд ирэхээр машин өөрөө дагаа гэж. Урд нь гинтгэн за нохог үйл яах вэ? Аа тийм бас юу байна? Аа одоо аюулгүй үеийн тормозны систем гэж байна. Emergency braking system гэдэг. Тэр нь болохоор урдуур болоод арын объектыг өөрөө мэдрээд машин өөрөө зогсоно. Хүн тормоз гişгээг байхад машин өөрөө зогсож. Зөв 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 зөв. Гэхдээ ягаад би энийг ингэ сонирхоод байгаа юм гэхээр бид нас чи бас яарсан сандарс үед автомашин аль болохоор одоо төвөг багтаа байх хэрэгтэй шүү дээ. Тийм ээ. Одоо ориентироо гэх муутай хүн одоо хажуудлын зай маяга барьдаг үу тийм хүмүүс ус бай. Одоо би бол одоо манай гэр бүлийн хүмүүс маань машинтай. Тэгтээ ингээ паркинг хийх гэхээр нь би одоо аль бооч би оруулаа тэр арай надад амар. Тийм нэг эмгтэн хүн чинь ингээд гайхаад хараал тийм ээ. Хэмжээгээ хараалгаа шүү дээ болгоомжлоо. Паркингийн хувьд ямар вэ? А энэ дээр бас автомат паркинг буюу өөригөө жолоочийн оролцоогүйгээр автомашины зогсоолд за манайхын 45 градус 90 градус гэж ярддаг тийм. Энэ хоёр үлдэх хоёулын өөрөө машин хийж байгаа. Дорчлоор дээрээ дарлаа. Хаан зогсгоо сонглоо. Тэгээд машин өрүүлнээс тормосноос гараа аваарай гэж. Гараа авахд өөрөө автомашинаар автомашин өөрийнхөө 360 градусын сенсорыг мэдрээд өөрөө машин дээр зогсож байгаа. Чиний яг мэрэгжил юу вэ? Би өөрөө санхүүгийн мэрэгчлээ. Санхүүгийн талын тэгээд санхүүгийн мэрэгчлээ. Аа энэ автомашин бол чиний хобби өгөөд хажуугаар орж ирсэн маш том мэдлэг юм биш тийм үү? Аа ерөнхийдөө бол нэг энэ чиглэлээр ажиллав яасан ингээд дөрөв дэх жилдээ ажиллаж байна. Тэгээд 4 жилийн багт хэмжээний туршлагатай. Намын чамд одоо хон ингээд дөрөв дэх тав дахь үеийн тийм машин оруулж ирэх тэрийг сурталчлах ажилд ирэхчлээ өгч чадчихна. Энд дээр манай Нөмөн холдингийн гол миний өөрийн бас хувьд нэлийн сэтгэл өйг байдаг зүйл Нөмөн холдингийн бодлого байна. Энэ машиныг судлаад за яг ийм техник байна аа. Бид нэг зах зээлээ судлаад, хэрэглэгчээ судлаад, төрсөлтөгчөө судлаад ингээд сонголт гаргаж өгд энийг оруулж ирэх гэхлээр хэрэгчлэн бид нар цог болгож. Одоо залуу хүний хамгийн одоо жишээлбэл ус агаар мэд хэрэгтэй байгаа зүйл ерөөсө тэр хэрэгчлээ гэж би бол харж байна. Тий. Тэр юу гэж хэлж ийм гэхээр энэ дээр бол 100% нээлттэй хандсан. Тэгээд бид нар ч бас энэ машиныг оруулж ирэх гэжс нэлийн болсон. Өөрийнх нь энэ брэнд нь нэлийн том хэмжээний үйлдвэр. За Монголын зах зээлийг бас нэлийн чамдлалтай, голомтгай бол ихлээд хандсан. Тэгээд бид нар Номин Холдинг гэдэг танилцуулаг Номин Холдинг гэдэг үндсэн ойлголтыг өгчээж за бид нар бол номинтой бол хамтарч ажиллая гэж орж ирж байгаа. Toyota ч бас мэдэхгүй байсан гэсэн. Одоо манай чинь Land энтер чи одоо босод бараг
нэлийн хөгжлөлтөө орноос илүү их бодлож явдаг байл шүү дээ. Яг хөө яг тоогоо харах юм бол манай яг Монгол улсын яг артын зах зээл нь өөрөө их жижигэн зах зээл. Тэгэлтэй харахгүй чи 3 сая хүнтэй. Тий. Тий. Аа гэхдээ 1,000 хүнд ноогдох нэг машинний тоогоороо манайх дэлхийн топ 50-д орчдөг байхгүй. Тий. Унаатай хүн дээ. Аа би яасан дээр нэг сонирхолтой хэд тоо хэлэхэд нөгөө 1,000 хүнд ноогдох автомашиний тоогоороо ингээд чагсаагаад үзэхэд нэгт сан марино байд юм бэ. Оо за 1200 машин те 200 илүү ундаг тий 1000 хүнд ногдох машины тоогоор 1200 машин те аа зөв зөв за хоёрт Америкийн нэгдсэн улс байдаг 870 машин те аа зөв зөв гэтэл манай урд хөш бол одоо дөнгөж энэ онд 220 машин буюу цаана дахиад 78% сул ойрон за энэ бас байгаа гэж хараад тийм бай. Манай Монгол болохоор Монгол улс маань бол 250 1000 хүнд ногдох машин 250 гэж тооцоод байна. За ерөөсөө гэхэлээр бид нар сая 4 хүний нэг нь машин те. Улсын бүртгэлээрээ бол нийтдээ сая ширхэг суудлын машин бүртгэгдсэн байгаа. За. А гэвч яг сүүлийн оны улсын онцлогоонд очоод за машинэ битээр нь очоод онцлуулсан тоо 650 мянган машин. Тийм үү. Энэ Улаанбаатар хотын тоо. Тэгэхээр 300 мянган өрхтэй гэж тооцоол нэг өрхт дунджаар 1.5-аас 2 машин байгаа. Байлгүй яах. Тэгэхээр энэ машин гэдэг бол бид нар нийт зах зээлээр харахад жоохон ч ихсэн. 1000 доогт гэж харах нь бол бид нар энэ автомашины хэрэглээ бол нэлээд өндөр. Кофе. За. За ахын кофега чандсан. За тэгэхээр би чамд бас нэг сонин түүхүүдийг ярина. Баяр сайхан ер нь автомашины хоббитэй хүн шүү дээ. За чи нэг ерөнхий захирлаа ерөнхий захирал гэж явж байгаа нь ерөнхийлөгч гэж явж байгаа нь баяр сайхан. За одоо ерөнхийлөгч гэж явж байгаа. Ерөнхийлөгч гэж явж байгаа. Нөхөр баяр сайхны хоббины тухай нэг жоохон ярьж. За ер нь захирал биднийх нь нөхөр захирал гэж бодчихдаг. Захирал өөрөө машин явд нэлийн хоббитэй. За одоо жишээлбэл 1957 оны Oldsmobile гэдэг нэг машин. Одоо манай General Motors-ийн брэндүүдийн нэг нь тийм машин байна. Ахад 1969 оны Chaika байна. Аа ер нь бол маш олон одоо ийм сонирхолтой антик буюу ийм хуучны машин ийм цуглуулгатай. Тэгэд ахад энэ би бас ахаа ярахад нөгөө Isuzu брэнд ахад Changan гэж ярьлаа тий. Эн бүгд төр баяр сайхан захирлын өөрийнх нь тэр сонирхол хобби аяг нөлөөсөн л дээ. Яг л тэр чинь нөгөө цуг халуус экспонд яваад. Экспонд яваад. Нилээ бас явсан. Яг энэ машины эрэл хайгуулт. Нилээ яваад 200 гаруй брэнд, 200 гаруй брэндийн баг 1000 гаруй машиныг бид өөрсдөө үзээ, тестлээд. Тэгээ ерөөсөө яг энэ машин байна гэд санал нэгдээд ихэд бол яг нэгэн дуу хоолойгоор бас сонгосон байгаа. Энийг сонгосон. А мэдээж анхны бас General Motors оруулж ирсэн түүхэн баяр сайхан захирлын өөрийнх нь бас сонирхолтой холбоотой. Аа. Тий, баяр сайханд бас нэг битэр байгаа. Битэр байгаа. Тэрийг одоо унж байна уу? А тэр бол одоо нэг унах гэхээс илүү нэг юу нэг сонирхол хобби гэдэг утгаараа тий. Тэгээ баяр сайхан захирлахад нэг өөрөө хонглоод өөрөө хийгээд ерхэд ингээд өөрийнх нь гараа оролцуулаад машин ингээд бүтээх айгүй сонирхолтой. Наадах чинь ер нь миний өөрийнх нь нэг хар багасаа тэр нэг электрон жоохон тий янз бүрийн юмнуудыг оролдож засдаг тийм ээ. Тий тэр нөгөө нэг бүтээгч нэг тийм юм нь явсаар гад одоо энэ рүү орцсон. Багийнх нь тэр чанар юм шиг байна л өөрөө тэгж ярьдгий. Тэгээ битэр бол яг л нэг хуучин машинаар уралддаг хоёр л доо. Надад бол одоо Jaguar байна. Тэгээ Jaguar биднес ярьсан. Баг байхад Jaguar гэд машиныг харсан ямар гоё юм дээ. Тэр нэг уртлын юун дээр капотн дээр нь байдаг нэг юу байдаг шин. Эмблем нь. Ийм уур. Тийм. Уур гэдэг. Тэр үсэрч байгаа амтэн тэр Jaguar өөрөө их хөдөлгөн сайтай. Муурын төрлийнхэн муурыг хаанаас шидсэн дөрөв хөлтөрөөд бууна. Тэгээ юмнаас бууж байгаа тэр биений хөдөлгөөн тэр сунал дагшилт их гоё. Тийм учраас би Jaguar дуртай муурын төрлийн амтнд тэгээд нэг малгай машин авахгүй байжсэн чинь манай ам чим ботгээд өдөрдөөч мегач та хуучин ч гэсэн чинь Jaguar л унчны над малгай чин зохино гэсэн. Тэгээд Jaguar авсан. Тэр Jaguar-ын анхны уралдааны загвар нь энэ. Аа.
Тийм ээ. Тийм. Энийг би бас Америкас явлаа нэг юм. Үн яг чинь төмөрлөдөө бүр хар төмөр. Тийм байгаа ч. Тийм. Аа. Тэгэд миний бас нэг над бед гэр бүл байдаг нэг машин бол энэ одоо Wheels. Одооны нэг юу ч Jeep Wrangler. Тийм. Wrangler. Яг ийм бичгтэйгээ яг ийм байдалтайгаар нь манай ах зөвхөн энэг хайрцгийг олоод тэгээд энийг босгосон юм. Монгол кинонд очсон одоо дайны байдал дайны юунд зурганд явж идэнг гэтэл тэндээс судалдагдсан юм шиг байгаа юм. Эсвэл өөр хүний юм уу? Танад нэг юм байна уу Wrangler? А Wrangler ш тэр орсон юм шиг байна. Юу 60 шүү. 67 юу? Тий. А 67 байгаа юм уу? Тий. Оо 67 чи энэ л хийсэн шүү дээ. Яг энэ юу мөн адилхан энэ тогтоологийн тэр адилхан дээр ингэж. Яг энэ өнгөтэй яг энэ загвартаагаараа. Бид нар бас нөгөө манай нөгөө нэмгийн нийт сүлжээгэр чинь сардаа сая 300 мянга өөрчлүүлж байна. Тэр ус удаа сонирхолтой байлга гэд бид нар дэлгэр дотор тавьсан байгаа. Тэр ол мобилийг бас тавьсан байгаа тий. Тэгсэн. Тэгсэн байна. Тэр ол мобил чинь тэр хуучин машин дээр чинь нүд унаад байгаа юм л да. Энэ төрлийн машинуудын нэг штэ. Тий 1957 оны. Тий. Олдс мобайл 88 гэдэг машин байна. Тий. Сайхан төч шүү дээ урхам. Тэгэд машин үн арах юу удах гэсэн үн арах юм тийм ээ. Тэгин. Олдхоо билэн. Тэгээ яг нөгөө тухайн үед одоо нөгөө над шиг энэ машиныг бишрээд төгсч мөрөөжсэн хүмүүс нас ахад ирэхээр тэрийг өөрөө аваад тэндээсээ хуучин цагийн дурсамжаа харах тэр мэдрэмжээ ахиж эргэж авах гэдэг өөрөө гол үндэс нь яваад байгаа шүү. Би баг байхдаа яг зам шиг чи баг байхдаа нөгөө автод их дурлж исэн мэн штэ тийм мотоцикл тэр шиг би баг байхдаа энэ Jaguar гэдэг машин дурлсан. Зүгээр сайхан зүгээр л ингээ үгээр хэлэхэд дурлсан. Тий. Тэгээд дурл янз бүр байна. Тэгээд би нэг яг уртаа одоо тэрийг хайрлна гэж хэвчихэн. Ер нь бол хүн өөрийнхөө хүсэл тэмүүлэлээр амьдрах шиг сайхан юм байхгүй. Чи яг хүсэл тэмүүлэлдээ хүрч чадж гин. Аа бас их гоё асуулт байна. Аа нөгөө англиар л ингэж ялдаг шүү дээ. Love what you do буюу нөгөө дуртай зүйлээ хий гэж ялдаг те. Гэтэ энэ өөр бас тийм хүн болгонд олдоод байдгүй завшаа. Тэ? Тийм би ч бас өөрөө ахад хөгжмийн сонирхолтой хүн. За. Тийм. Би ч ер нь нэлээд магаас бөмбөр тоглодог байсан. Аа за. Тэгээ одоо ч гэсэн ерөөхдөө бөмбөрөөс тоглоно. Бөмбөрс ясгаа юм шиг. Тийм миний ерөөхдөө нэг хобби бол хөгжим буюу бөмбөр байсан. Нэг нь бол машин байсан. Тэгээг одоо энэ ахад өөрийнхөө хоббигаа ажиллаа болгоод өөрийнхөө ажиллаа ахад өөрийнхөө амьдралаа болгоно гэдэг бас их ховор завшаа гэж би харж байгаа. Өөр газар орондоо гэж өөр намангаас өөр газар орж ажилландаа гэж бодогдохгүй байна уу? За, одоогөр л тийм бодлол арахгүй байна. А цаашдаа яаж суралцах вэ? Яаж юмний төлөө явах вэ? Монголд машин хийх үү? А машин хийх хүсэл тэмүүл бол бидэрт бол асар их байгаа. Байсан, хийчих байсан бид нар. Би одоо автобуснаас эхлээд. Тий, автобуснаас эхлүүлээд одоо экологи бус гэд бид нар. А тарилла бус, за жижиг оврын сахилгаан автобус, дизел автобус гэд нэлээд олон автобус үйлдвэрлэж байсан. А яг мэдээж энэ өөрөө нэлийн хүнд үйлдвэрлэлийн чиглэл учраас одоогор бол Монгол улс бас жоохон учир дутагдал нэлийн байна. Наацхийн төмөрлөгөөс эхсүүлээ төмрийн бидрийн детал боловсруулахаас эхсүүлээ. Тийм. Гэх мэтлэн асуудал их байгаа. Цаашдаа бидрийн чиглэлээр бас ажиллана гэд ерхэт бол бидрийн хүсэл тэмүүлэл бол бий. Энэ бол одоо яг Оросын одоо тэр үеийн 60-ад он 50-ад оны үе юм уу да. Нөгөө Победа гэж машин байдаг шүү дээ. Орос маягийн нэмэ. Победа. Тэрний загвар гооч. Тийм байна. Тий. Тэр ингэ загвар явуулсараад одоо одооны загвар чи нэг банд гарга тийм ээ. Нэг тийм болоод хөрчлөө шүү дээ. Урдлын сэтг мэдгэнийх гоё. Тэгээ гарч ултын юм уу нэг гоё болоо хөрчлөө. Тэгэхээр чи тэр ер нь машины дизайныг их сонирхдаг юм байна те. Дизайн яг одоо жишээлбэл машиныг хамгийн анх хараад би гадна талаас нь хүний нүд бол их ялангуяа уртлын хэсэг, хамарны хэсэг, дээлхний хэсэг те. Тэгээ дотор салоны уртлын одоо манай дашборд хянахын хэсэг. За тэгээд хүн болгон бол мэдээж машины капотыг сөхөө дотор нь ямар одоо эжиттэй технологи нуудаж байгаа тэрийг харахыг хүснэ. Тэг миний бас ялцгаас өөрийн сонирхол
Тий. Тэгээд манайхны оруулж ирж байгаа айлч брэнд нөр айгүй загварлаг машин байгаа. Сүзүүч төр, шангаанч төр, жинхэнэ. Чанга одоо ирж өөж. Яг одоо нааш ирж байгаа. Нааш ирж өөж. Тэгэхээр бүгдээрээ гарч чанганыг тестлж үзнэ. Тестлж үзнэ. Үзэхгүй яах юм? Би над дээр хүрээд ирж байгаа машиныг би тестлэхгүй гэж хүн чинь сайхан хурдан морь авсарч харуулж явах чинь дээр нь мордтгүй юм бол болохгүй шүү дээ. Ямар гоё юм бэ? Би одоо бүр эргээд чиний насан дээр очлоо. Тэ ахыхаа ард 1000 дугуун дээр ингээд цуурцсан салхистаа тулаа явж ясан санаанд орж байна л да. Тэ аавынхаа машинд суугаад бүртлийн хайрцагт манай намайг тамиг татдаг мэдсэн байхгүй юу? 9 дугаар ингээд байсан, 10 дугаар ингээд байсан. Тэгээ уртлын хайрцаг нь онгойд гсэн чинь хайрцаг тамиг хийчихсэн байна. Өөрөө тамиг татдаг уу? Аа, үгүй. Гүүгүү. Манай аав тамиг татдаг уу байхгүй юу? Тэгснээ уртлынхаа хайрцаг нь тамиг хийчихсэн байна. Аа, зөө зөө зөө. Татгаж шин шүү. Тэгээ нэг хээр гараад нэг гал түлээд нэг хоолоо хийгээд, тийм ээ? Тий. Сайхан байна. Миний доох нь их сэтгэл хөдлөж байна. Одоо ойлголоо. Тэр үеийг маш сайн ойлголоо. Юу яа. Одоо юула Чингэн ирсэн бол Чингэнтэйгээ уулзъя. За тэг. Тэг, тэр сайхан амтныг харъя. Тэгэд өөрийн ингээ паркинг хийлгэж үзье. Тэг. За ингэсний дараагаар бол одоо чи битэр үзэж байгаа хүмүүс бол тэр Чингэнийг бол ихэд сонирхно. Жишээлбэл би одоо ингээд одоо миний мөрөөдөл шүү дээ. Би өөрөө жолоочгүй. Жолооч хэрэглэггүй. Яг л би өөрөө машина байдаг. Тэгээд ч илүү тийм би төсөр амьдрал дуртай. Тий. Минимализм дуртай. Нэг газар очиод ингээд машина байрлуулчаад явж ирэх хэцүү. Би буудлын гадаа очингуудаа чиг чиг гэчээд ороход манер өөрөө очиж байдлах нь шүү юм уу? Яг аюулгүй систем, аюулгүй бол та гадаа байгаа бол парклахгүй. Гэхдээ урагшаа хаашаа бол удирдлагаар явж байгаа. Хөдөлгөн. Тийм. Машин зогсоохот болоод, зогсоолоос буцаад заавал та өөрөө очиод шахталцаа суугаад байхгүй удирдлагаараа гаргаад ир. Гаргаад машин аваад ир. Наадах чи одоо нэг одооны залуучууд тэгээд эмхтэйчүүд үгүй тэгээд нэг одоо нэг ийм хүмүүс байж та. Гараа гүнсүүлээс орц. Тийм хүмүүс бол гоё юм дээ. Ер нь бол нилээ хэрэглэгчид нар бол нэлийн таашааж байгаа. За гарах уу? Тэгье. За тэгье. Энд ч одоо төрсөн их эцэг нь ямар шохон нөхдөд аль аль улсын хөний юм? Аа, энэ юм байгаа. Яг чанга үйлдвэрмэн ах Ford, Suzuki, Mazda гурыг үйлдвэрлэдэг гэсэн үйлдвэр. За, үйлдвэрн. Үйлдвэрн. За. За, одоо яг энэ загварыг бол дизайныг нь бол Япон инженер гаргасан. Япон дизайн. Гадаадын дизайн дотор салон тийм ээ бүх дизайн Япон. Япон. За. За, хөдөлгөөрийг нь болохоор англичууд Англи инженерүүд хөдөлгөөрийг нь гаргасан. Гаргасан. Тий. Ийм баг. Тэг эн чинь хятад огшруулсан төдийл юм болох гэж байна уу? Аа, яг үндсэн технологиг бол олон улсын маш өндөр мэрэгжлийн экспертүүдийг нийлүүлж технологио гаргаад за өөрийнх нь үнийг буюу өртгийн баг байлгах зорилготойгоор хятад улс дотоод үйлдвэрлэж. Тэгэхээр орчин үеийн технологи бол ингээд хил хязг гаргу. Тийм ээ? Яс үндс огшраагу бүгдээрээ нийлж хамтарч хийдэг. Ийм технологид орсон байгаа шүү. Тийм учраас хон хуучны бидний нэг тийм ойлголт байдаг л одоо тэр улсын машин юм уу, тэр улсын машин тэгтэй юм уу, ингэхтэй юм уу гэж ярьдаг тийм ээ. Тий. Тэгэхээр одоо бол би энэ нэг тэмдэг биш энэ хоёр далавч юм уу юу юм? А тий ер нь бол далавч. Тэгтээ яг өөрийнх нь үндсэн нэр нь бол Чан Аан буюу утга нь бол мөнхийн аюулгүй байдал гэдэг нь шүү дээ. Аа, мөнхийн аюулгүй байдал. Тий. Тий. Бараг мөнхөө гिचгэр шүү юм байна те. За одоо бараг мөнхийн аюулгүй байдал тий. Одоо яг монголоор мацчих орчлол тийм байна. Чан Аан. Чан Аан. За би бас танд товчхон яг өөрийнх нь техникийн мэдээлэл өгье. Тий, тий. Энэ ядангуяа одоо үзэгчдэд маань энэ залуучууд маань залуу бүсгүйчүүд за нас тогтсон хүмүүс юу хэрэгтэй вэхээр энэ машин дөрөвдүгийн автомат жолоолгын систем тий. Автомат. Тий. За эхэлчих минь. За товчхондоо бол 2.0 турбо хөдөлгөөртэй. Яг 2 литр хөдөлгөөж ирдэ тий. 2.0 турбо хөдөлгөөртэй. Урагшаа 8 арааны хорооллоо. Тэгэхээр бол шулуун замд бол маш баг хаазаар өндөр хурдыг авах чадлтай. За тэгээд би түрүүнд танд яриадсан нөгөө энэ машин бол 360 градус ультра сенсор буюу ультра мэдрэгчтэй 1 см-ийн наривчлалтай орчноо мэдэрч байгаа. 1 см-ийн наривчлалтай.
А тэгэд 10 метрийн зайд хэрэгэн тойр юм. А 150 метр. 150 метрийн зайд хаана юу байгааг бүгдийг харж яах гэсэн үг. Уртлынхаа зайг бол 150 метр харж байгаа. 150. Уртлынхаа машин тий. За ойр орчмын бол ингээ бүсчлэл байгаа. А зөв. Одоо ингээд 2 метр, 5 метр, 10 метрт бол ийм сенсорууд ингэж ажиллана гэдэг өөрийнх нь бүсчлэл байгаа. А зөв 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 тэгнэ л тий. А яг одоо нөгөө гинтийн тормсны систем байгаа. Тэр нь бол 10 см тулаад ямар ч объект төрчихсөн. Одоо би энэ урдвар энэ 10 см-ийн өмнөөр ингээд так гэж зогсох нь шүү. За би тэрийг бас танд товчхан харуулъя. Энэ хараа энд 15 см байна. Тий. Ер нь бол ингэж зогсоно бас. Хэрэгтэй. Сенсоруудаа хийж хаана хаана байна. За үндсэн радар бол энд байгаа. Нөгөө 150 м мэдэрнэ гэж яриад байгаа матар. Заснаар бол онгоцны радар гэж үйдэг шүү дээ. Дээш нь онгоцыг ингээ хаана байгааг мэддэг тийм ээ. Тим мэдрэмж энэ зоогтой байна гэсэн үг үү тийм ээ. Тэгээ энэ бол урталт нь шороо болно юу нөтэр бол ямар ч нөлөө бол байхгүй. Эний урд өр ингээ манай чин тагтаа магтаа ингээ сүггэй гарахад а тагтааг бол бид нар харахын туршааг байна. Ямар ч гэсэн бол хүн машин хоёр гэж байгаа тийм. За за хүн машин хоёр за за тагтаа нь яхаа. Яванда бол. Тэгээд нөгөө жолоочийн хянах систем дээр нь урд урчин хүн явж байна гэдэг мэдээл гарч ирдэг. Хүн алхаад гарч ирдэг. Аа зөв зөв. За би танд бас нэг сонирхолтой функцийг нь харуулъя. За тийг. За энэ ингээд асуусан. Жолоочоосоо асуучлаа. Асуучлаа. Удирдлагаасаа. За энэ функц нь болохоор маш нарийн зайд автомашин парклах, за буцаад жолоо нөгөө зогсоолоос гаргах гэдэг юм функц байгаа. За ингээд удирдлагынаас энэ машин өөр үйлдэлч. Үтсэт. Одоо ингээд хоёр талд нь машин байгаа гэж төсөөлвөл. Ард нь юм байгаа шүү дээ. Ард нь объект байгаа өөрөө мэдрээ зогсож байгаа. Би энэ хурууг авааг байгаа. За одоо авлаа тий. Тийм байна. За. Тэгэхээр одоо зогсоолт ингээд байлаа гэж бодоход би энэ зайнаас машина гаргаад ирнэ гэсэн. За зогсоол юм байна. Манай одоо байрны үчийн жижигхэн гараажтай шүү дээ. Аа. Маш нарийнхан зайд явж орж байгаа байхгүй юу? Аа. Тэгэд нөгөө нөхөр нь машина хаамаг тавьчихсан биз. Аа. Тэгээ манд чи буцаж үй. Сайн байна уу? За юу тавинд өгөө. За ингэ. Намаг бол 2 метрийн зайд мэдэрчин тий. Өөрө зогсон уу? Чи хүрээгүй. Аваг байна. Аваг. Аа зүг зүг зүг. За би ахад нэг танд нэг бяцхан хэлсэн. За. Одоо энэ бол би ингээд тогтмол байгаад байхад мэдэрсэн тий. Тэнт гараад ирвэл яах вэ гэж. За тий. За. Энэ одоо яач вэ? За ингээд би урагшаа явж байна. За ингээд хүн гараад ирлээ. Яй. Ингээд нөгөө 10 санч гэж яриадсан юм аахгүй. Одоо ингээд өөрөө явж байна. За чи би яваа заа юу? За тэгье. За эр зөргийн үзүүлбэр. За явсан. За явуулла. Ой гоо. Зогсцоо. А? Зогсцоо. Зогссон уу? Эйгүй эйгүй юм бэ. Үнэхээр эйгүй юм бэ. Ер нь бол эйгүй. Тэгээ бид нар яг нөгөө байнгын туршилт хийсээр байгаа. Эйгүй. Эйгүй нь яг уу. Баталгаатай юм байна. Баталгаатай. Үнэхээр баталгаатай тийм ээ. Энэ зогсохгүй байсан бол Энэ зогсохгүй байсан бол сая бол ингээ өөрөө яваад байгаа байхгүй. Тэгээ та ийшээ хөдөлсөн ч гэсэн машин таних дагаа явчихна гэсэн. Сая бол өөрөө зогсчихлоо. Өөрөө зогсчихин тий. Аа энэ одоо Тэгээ энэ хоорондын зай би одоо энийг юу шүргүүлэхгүйгээр ороход 1 см. За одоо бол яг энэ машинаас одоо толноос 1 см-ийн зайтай байхад л машинаа зогсоох гэсэн. А гэтэл ингэж ормоор бол яах вэ? А ингэж оруулах нь энэ өөрөө аюулгүй системэ бодоод жолоочийн маневрыг хийлгэхгүй. Юу гэсэн үг вэ гэхээр энэ чинь нөгөө аюулгүй систем гэдэг утгаараа машин өөрөө ингэж явахгүй гэсэн. А зөв зөв зөв. Урагшаа болоод хойшоо явж байгаа. Аа. А тэр үедээ жоохон засахыг яах вэ? А засах бол тэр заавал хүний оролцоотой засах ёстой гэж. А зөв зөв зөв. Тийм болохоор дөрөвгөр үйлс хийх гэдэг юм. А зөв зөв зөв. Одоо хүн би нэг юм сонирхож байна л да. Жогн ташуу тавьчаад чиглүүлсгийг тавьчаад биш. Яг сайхан чигийг нь олж тавиад өөрөө гараад тэгээ хийчихэд өөрөө яваа орчин тийм үү? Буцаа гараад байна. Тий. Одоо биднес хэцүү байдаг шин нөгөө хаалгаа нэг ингэж онгойлгоод одоо энүүгэр бол тээ. Тий. Нөгөө хаалгаа гүйцэд онгойж чаддгүй. Аха. Тэгээд энэ дунд орчин ингээд чигдэг байхгүй. Тий. Эмгэгтэй зүйл бол бүр өөр хэцүү байдаг. Тийм асуудал байна. Тийм асуудал байна. Ямар гоё. За дараагийн сенсор нь хаана байна? Энэ үү? Тэ. Ингээд 360 градусын сенсор таагаа. Энэ сенсор болохоор 180 градусын мэдрэгчтэй. Аа зөв. Харин сенсор нь бас 180 градусын мэдрэгчтэй гэдэг. Ерөнхийдөө бол 360 градус.
Гэхдээ энэ болохоор ультра сенсор гэж хэлж байна. Одоо нэг стандарт сенсор биш. Ультра сенсор гэж хэлж байна. За. За, ингээд өөр дотор орж үзье тэх үү. За, тэгье. Энд чи өөтэ баг фамили юм а, хэдэн суудалт юм бэ? За, суудлаар болохоор 4 хүний суудалтай. Аа. А, арийн суудалтаар бол 4 хүн дээр нэмэг нэг гэж. 3 хүн дээр 2 хүн дээр нэмэг нэг буюу. Ингээд нийт бол 5 хүний суудалтай. А, энэ кабиний бэхлэгээ бол сайн уу? Сая олон улсын автошоунаас жилийн шилдэг дизайн, жилийн шилдэг сефти буюу аюулгүй байдлыг сайн шагнал авсан. Нэрэндээ тохирсон. Тий. Нэрэндээ тохирсон шагнал авдаг шүү дээ. Энэ машины өөрийнх нь яг гол онцлог ерөөсөө аюулгүй байдал гэж байна. Тэгээ нэр нь хүртэл өөрөө аюулгүй байдал гэдэг нэртэй. За би цаатлаас нь суудаг аюулгүй дотор нь орж ирэх гэдэг үү? Тэгээ, тэгээ. За тэгээ. Сайн энэ машин маань ямар шинэ лавсан гэдэг? А энэ олон улсын автошоунаас жилийн шилдэг дизайн, жилийн шилдэг аюулгүй байдал байна уу, сефти гэдэг тийм шиг лавсан. Чи яг ийм машин зөвхөн бүтээе гэж бодож байна уу? А ер нь бол хүсэл тэмүүл бол зөндөө би. А гэхдээ бол яг одоо бас нөгөө бод байдалтайгаа харах юм бол бас нэлээд очирд итгэлтэй юм бол бай. Одоо бас нэг 10 жилийн өмнө Баяр Сайхан сансарт нисэн. 15 жилийн өмнө юм уу да. Гэж мөрөгддөг байсан. Одоо бүртгүүлсэн байгаа шүү дээ. Ер нь Илон Маск гэжээ дуудах нь. Тэгээ бүх бэлтгэлээ хангацсан тийм ээ. Тий. Тий. Тэгээ одоо би чамаг энэ сайхан юм дотор орж ир суугаад нэг ийм машины би та ийцэн шүү. Би зохион бүтээсэн шүү гэж бодоод. Одоо миний насан дээр сууж ивэл тэ миний хүсэл тэмүүлэл биелж байгаа тэр л дээ. Ийм сошиос би энэ сайхан залуучуудыг танилцуулж байгаа. Хүнд юм амлдсан хүн. Заавал урагш явдаг шүү, тийм ээ. Тэрэндээ хүрэх гээд. Тий. Энэ машин дотортлыг танилцуулъя хөө. За тэгье. Энэ их гоё өнгөтэй хөр болон. За өнгөч яг ямар дуртай гарч болно. Тэгье. За одоо болохоор энэ дээр нөгөө жолоочийн одоо нөгөө мэдээлэл авах боيو үндсэн хэсэг нь самбар. Хинх самбар бол бүгд яг точ скрим боيو точ дэлгэцтэй. Ерөөсөө гардор. Тийм байна. А дээрэс нь бол за би тэнд асаагад танилцуулъя. Түлхүр түлхэхгүй. Түлхүр түлхэхгүй старт. Тийм үү старт гарна. За энэ үндсэн хэсгийн одоо үндсэн дэлгэцний юм гурван жолоодлогын явалтаас хамаарат дэлгэсний үндсэн дизайн бол өөрчлөгдөж байгаа. Энэ тэгээс 08 гэсэн тэр тоо километр юм томор гарч иж гэнэ үү? За энэ талт болохоор километрийн заалт. Энэ талт нь болохоор моторын хөдөлгөөрийн эргэлт. Эргэлт. Тий. Тийм үү. Одоо энийг харуулж байна гэсэн. Тий. Тийм бай. Гоё юм. За дээрэс нь жолоочийн мэдээж түрүүний би аюулгүй байл гэж ярьсан мэдээж нэ камерыг бол ярихгүй байхын арга байхгүй. За энэ камер бол 360 градусын ультра HD дэлгэцтэй. За одоо энэ уртлын хүнийг бол 160 градусаар бол харж байгаа. Тийм байна. За дээрэс нь машина 3D-гээр харах боломжтой. Өө зөө. За одоо ингээд ялангуяа энэлийн би одоо ингээд энэ зүгээр орж ирээд аа. Одоо хажууд байгаа юмнуудаа ингэж харчаад аа. Тэгээ хөдлөх нь шүү дээ. Тэгнэ гэсэн. Хүсвэл. За одоо ингээд өрүүл бие шингээ хөдлөхөд байгаа дэлгэцэн дээр яг боддоор л юм шиг. Тэр зурж өгч шүү дээ, тий. Замын зурж байна. За тэгээд өнцгөө ол өөрчлөн. За энэ бол энэ дээвэр дээрээс харж байгаа юм шиг харж байна, тий. Аа. А хашийн дээвэр дээр камер байгаа юм уу? Дээвэр дээр камер байхгүй, бүх 360 градусын тойрсон камеруудаа нийлүүлээд нүцгэн харуулж байна гэсэн. Уншиж чинь гэсэн үг, тий. За одоо энэ хөндлөнгөөс боёо энд миний зүүн талд одоо хүн байна гэж харуулад байна, тий. А чи одоо ингээд өрүүлдэ хөрөхгүйгээр чи энэ урагшаага ингээд явах болцоо байна. А энэ машин маань бол тийм болцоо байхгүй тий. А тэгж өөрө хөдөлгөхийн тулд ер нь бол 5G интернет заавал орсон байж гэж энэ нөхцөл тийм ээ. Машиныг өдөртөж байгаа. А түүнээс одоо ямар ч өөр 5G одоо интернетгүй орчинд өөрийгөө жолоодох машин бол одоо байхгүй. Дэлхийд байхгүй тий. Тий. Чи л хийндэ.
За, баярлаа. Чиний үйд бол гарна. За, ингээд ерөөсөө камерны систем бол маш ухаалаг. Би одоо баруун тишээ тохиоход миний баруун талд байгаа объектыг автоматар харуулж байна. Тэгж юм. За, мэдээж хойш авахрахад бол камер харуулж байна. Давуу тал нь бол илүү өргөн үнцэг болчихж байгаа. Тийм байна, тийм байна. За, энэ өөрөө бас ахад энэ машин маань өөр дээр интернеттэй. Тэгээ дата сим хийхээр машин бол өөрөө байнга интернеттэй юм гэсэн. Аа. За, ахад нэг ялангуяа манай Монголын цаг агарын бохирдлттай холбоотой нэг шийдэл байгаа нь юу гэхээр одоо бид нэг одоо хоёлаа air condition тавьсан байна тийм байна. Энэ air condition бол өөрөө агарыг 97.7% шүүгээд цэвэр агаар оруулж байна. Цэвэр агаар хийж байна. За, яг одоо агарын бохирдлоор бол одоо 6% гэж гарч ирж байна. Оо, тийм залт байна. Тийм байна. Одоо өвлийн үйлрэл энэ 250 градус ингээд манай таанууд гарч ирж байна. Тэр гэсэн. За, энэ 6-ыг дотгошоо оруулахдаа PM2.5 болгоод буюу энэ 7 гэж байгаа энэ агарыг ахинч дахин шүүгээд 97% шүүгээд ийшээ цэвэр агаар оруулж байна. А одоо яг энэ усыг одоо машин үйлдвэрлэж байгаа хятад орн байна өөрөө агарын бохирдол үйлдвэрлэлээс шалтгаалаад нэлээд өндөр бохирдолтой гэж үзэж байгаа. Тийм болохоор машинууд нь бас эндээд очогцож байгаа. За, дээрээс нэхэд нэг их залуучууд тайхулмаар юу гэхээр энэ бидний нөө лук гэж ярддаг тийм санаруух гэж ярддаг. Энэ машин болохоор мүүн рүүфтэй боёо ингээд бүтэн дэлхэ одоо бүтэн шилэн дээвэртэй. Аа, энийгээр өөр бас их үзэгдэх орчин ер нь бол яг жолоочд их гоё юм шиг юм байна. Тийм байна. Тийм, за, ингээд задлнаа гэж. За, энэ лук нь өөрөө борооны мэдрэгчтэй. За. Жолоо барьж хахад бороо ороход заавал би сайнад ингээд байхгүйгээр өөрөө автоматар харагдчих. Үгүй зээ. Тэр нэ жолоочийн ай тух, жолоочийн аюулгүй байдал илүү үйлдэл хийж нөгөө анхаарал сарних гэдэг тэр зүйлийг бол энэ машин бол нэлээ хангаж өгсөн ийм машин байгаа. За, би тэнд бас удахгүй ийшээ хөдлөөд паркинг буюу автоматар өөрийгөө байршуулж байгаа тэр функцийг бас танилцуулъя. За, тэгье. За, тэгээд нэмэлтээр энд одоо нөгөө хөргөөртэй одоо би кондишн ажиллаж байгаад хөргөөч одоо энэ хөргөөр энэ дотор ажиллаж байгаа гэсэн. А, дээрээс нь өөрөө машин хар хайрцагтай. Автоматар та гинт огцом хурд авах юм уу донсож явах үед машин өөрөө бичээд автоматар. За, дээрээс нь одоо энд wireless charger буюу утасгүй машины утасны сэнийлэгч байна. Эндор үн тий. Тий. Зүгээр дээрээс нь хаяал. Одоо энэ дотор ингээд оруулахад хийхтэл болоо. Тий. Одоо ингээд сэнийлж дээ тий. За, гэхдээ миний утасыг одоо iPhone-оор сэнийлэх үү? Сэнийлэн та туршаад үз. За, ийм шийдлүүд байна. Яривал нэлээ олон юм байгаа. Тий. Гэхдээ юм биш таараа бүтэн ярьчихаар их онцгүй. Тий. Нөгөө хүмүүс маань сонирхон ер нь урдлагч тийм хөл байдаг. Гүйцэд үзүүлж болдгоо лавкан гэж нэг агуу баримл байдаг. Могоонд оролгоод эцсийн хашгараа нэг хийж байгаа. Тэгээд тэрийг хашгараагүй тэгтээ хашгарах гээд эхлэгтэн зогсоодсий. Баримл чинь өөрөө. Тэгээд урлагийн агуу бүтээл болж өөрсөн. Тэгэхээр энийг хоёулаа яг урлагийн бүтээл, энэ бол урлагийн бүтээл те. Өшөө гайхшрал төрүүлэхээр имийн дараа хүн өөрөө очиж мэдрэг тийм үү? Тий. Нацыг урд дуур нь явснаа цаашаа үргэлжлэдэ тийм ээ. За, ингэ болно. За, хоёулаа тэгвэл саяхан чинь нэг жоохон хөдлөө туршаадах уу? За, тэгье. Сууд хэд идж байгаа лээ? За, энэ өөрийнх нь стандарт 11.5 литр. Аа, зөв үү. За, хоёлаа бүсээ хийгээгүй. Бүсээ хийгээд. Тэг бүсээ хийхгүй болохоор яагаад вэ? Аа, бүсээ хийхгүй нэр гэж юм. Аа, тийм бол байхгүй. Тий. Бүсээ хийхийг бол шаардсан. Бүсээ хийхэн шаардна. Хийхэн. Тий. Их баяа юм байна. За. За, тэгэхээр дөрөвдүгийн жолоодлог үгүй. Бас хиймэл оюун ухааны нэлээд олдтууд орцсон. Ийм машиныг хүний хөдөлмөрийг хөнгөвчилсэн. Гэхдээ манай нөхцөл их таарсан тийм машиныг харлаа. Манай зүс хитрхи их одоо шаардлага тавьчихвал бид нэг ч өөрсдөө их самбраагүй хэцүү шүү дээ.
зам маань ч ямар үлээ, хүмүүс маань ч одоо ширнс нь ямар үлээ, соёл нь ямар байх үлээ гэдэг. Ингээд орчин үеийн соёл бүхий машин биднээс илүү соёлтой нөхөр авчирч энэ ард өмнө харуулж байгаа. Чиний бас нэг хүсэл тэмүүлэл биелж ийн гэж үзэж болох уу? Болно. Чи энийг л хүсэж байсан шүү дээ. Одоо дараа дараачихны үеийг танилцуулах тийм ээ. Ер нь нэлээ олон сюрприз би. Одоо яг энэ энэ брэнд дээр энэ оны сүүлээр энэ оны дундуур танилцуулах бас нэлээ хүмүүст ваа болгох тийм сюрпризтэй мэдээлэлүүд би. Чи гэр бүлтэй? Би гэр бүлтэй. За хэдүүлээ. Би одоо амбул гуруула эхнэр охины хамт. За гэргийн хаан ажиллах уу? За манай эхнэр бас нэмэн хоолтонд ажилладаг. Үгүй гэр бүлэрийн нэмэнд ажилладаг юм байна тийм ээ. Үгүй яасан сайхан. За. За манай эхнэр нэмэн хоолтонгийн хүний нөөцийн зурт. За. Сонгон шалгуулалтын ахлах менежерээр ажилладаг. Аа, сургууль төгссөн. Тий. Бид хоёр бүр 10 жилийн нэг ингэ байсан. За. Хэл. Англи, Монгол. Англитай. Тий. Хаан сурсан? Бид хоёр ер нь бол Монголдөө сурсан. Өөрсдөө сурцгаасан тий. За зүгтээ. Хүүхэд ямар сургууль сурж байна? Охин одоо гэрээхөө арилцсан. Улсын сургууль сурч байна. Улсын сургууль сурж байна. За сайхан минийд ингэж хийж бүтээж явна гэдэг сайхан. Тэгээ нөмөн холдинг бол чиний бас нэг бахархал мөн үү? Ямар ч юу шууд ямар ч эргэлзээ байхгүй гэдэг тий. Яг хүчний хүсэл тэмүүлэлийг дэмжиж байна тий. Яг тэр чиглэлд нь ажиллаулаад байна тийм үү? Танай одоо яг юу ч ханаг байлаа. Юу одоо моторс? Манайх Ярмагт буюу Хаанбол дүүргийн 4-р хороонд. За. Сая манайх шинээр шаврама барьж ашиглалтанд оруулсан. Аа зөв тэнд байгаа. Тэнд яваад ашиглаж хамтаа уулзч болно. Энэ машинтай танилцчих болно. Тийм. Бас нэг хуучны нэг машинтай танилцчих болно. Тийм. 67-тойгоо уулзаж болох нь шүү дээ мөн. Газ 67 биз дээ. Тий. Би андуураад байсан энийг гэж бодод байсан байхгүй. Тэгээ энэ хоёр чинь нэг үе хоёр л доо. Би өөрөө бас автомашин дуртай. Би өөрөө жолоочийн хүүхд учраас бас тэгээд залуу хад мотоцикл хэлтүү юм унд тахитгэл байлаа. Тэгэхээр чи энэ залуу хэвээрээ залуу хүмүүсийн хүсэл тэмүүлэлийг тээж их сайхан ажил хийж байна. Чи сансарт нисхий хүсдэг үү? Ер нь бол бас маш том мөрөөдөл. Одоо мөрөөдөл маань биелэхэд нэлээ ойрхон болоод энэ дэлхийд аяраа өгчөөд. Тий. Энэ бол ер нь бас ер нь их. Би бас их онгоц нисдэг тэрэг онгоцсондас их хоббитэй. Оо за. Энэ чиглэлээр бас нэлээ судалж байгаа одоо. Тийм үү. Тий. Одоо ерхэд бол нөгөө сонирхол төдий судалж байгаа. Тий. Цаг хугацаа байна аа та нар сайхан цаг хугацаа байна. Тэгэж та нарын 90 цаг эхэлсэн. Сайхан залуучууд уус төрдөж гарч ирээд одоо бас арай л өөр болчлоо шүү дээ. Тэгээ сая шүүхэн шинтгэлийн хууль мөл энэ төрөө хийгээд одоо муухай авилга авилга хэлдэг балан юмнаас ангижраа тийм ээ. Та нарын ирээдүй, та нарын хүүхдийн ирээдүй улам сайхан болох гэж. Тэгээ би нэг Марс ви төслийг бас Эрдэнэ улдгээ залуу манай нэвтрүүлгээр орж ирсэн. Тэгээ тэрний нүдийг хараад ярьж байгаагийн сонсоод сууж яхад бол надад итгэл төрсөн шүү. Говьд нөгөө юугаа байгуулах гэдэг. Чи Марсвигийн талаар юу бодож байна? За би бол мэдээлэл бол тийм бас өргөн биш байна. Ерхэтэ бол манай говьд Марсын гадарга дээр байгаа шиг орчин бүрдүүлээд төлөвшлтийн бааз барьж байгаа гэж ерхий ол мэдээлэл бол байгаа. Тэнд бэлтгэл хийх юм. Тий. Аа зөв чи сэргийг тэрсэн юм учир. Бас ялч одоо нөгөө автомашины салбарт цахилгаан автомашин гэдэг ойлголт сүүлийн одоо 10 жилийн хугацаанд маш эрчимтэй өгч. Тий, эргэлт буцалтгүй орж ирсэн. Эргэлт буцалтгүй орж байна. Энд ялангуяа манай урд хөрш бол маш том тоглогч. Америкийн нэгдсэн улс болоод хятад хоёр бол энэ дээр бол маш том тоглогч. Дэлхий дээр үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэлийн дийлэнх хувийн хоёр улс хийж байгаа. Тэгэхээр бид нар бас маш том боломж байгаа. Дөнгөж уртлын хөрш маань инновац технологийн сэргийгтэр ч юм уу сансар судлал энэ төргээд маш өндөр хөгжиж байгаа учраас бид нэс нь бол хамтраад ер нь хамтраад Монголдоо бид нэр дэвшлийн нас оруулж ирэх ёстой гэж бодчих. Ястай зөв юм дөө. Энэ одоо хэдтийг харах хараа уншал өөр болсон. Сансарс нь нисч байгаа хүмүүс шүү дээ. Тэгээд бид нэ ч одоо ер нь үерхэж ойртож нөхрөлж тийм ээ.
байхгүй бол энэ бид өөрсдөө хасчихна л да. Аюултайгаар хасчихна. За ингээ би тэрийн яриа ерөнхийдөө өндөрлөх тийшээ хандчихээн би чамд одоо хамгийн сайн сайхныг өгсөд тэмүүлээ, биелүүлээсэ гэдэг ерөөлөргий. За баярлалаа. Тий. Бидний үе бол хийдэг ажлаа хийсэн, бидний өмнөх үеч хийдэг ажлаа хийсэн. Тий. Энэ улс бол хөгжсөөр л байгаа. Маш сайн хөгжиж байна. Тэр нь улам хурдтай одоо сайхан гэтэн их яарад явах уу? Тий. Нэг юм видео материал үүтэй нэг нөхөр ингээ тэр уул хатны орой дээр байгаа цэцгийг авахгүй авираад ирсэн. Авирсараа дээр нь гараа харсан чинь тэр хаднаас цаатлын хэсэг нь тэр чигрээ тэр цэцэг газар ургасан баг. Тэгэхээр биднээс бол бас тэрийг олж харах хэрэгтэй. Аль 40 замыг олох хэрэгтэй. Шин санаа олох хэрэгтэй. Шин санаагаа байн хөгжүүлэх хэрэгтэй. Тэгтээ хуучин санаа бол бас сөөрлөл бас сайн. Ер нь хүн төрөлхтөн бол дандаа санаан дээр л хөгжсөн. Энийг ингүүл яах вэ? Тэрийг тэгвэл яах вэ гэсээр агаал өнөөдөр өндөр дээд хэмжээнд хүрсэн. Нэг бичэм сайн сайхан бүхний хүсэн ерөө. Баярлалаа. Чиний энэ сая машины тухай одоо үйлдвэрлэл хийж байгаа тэр реклама тэр юм сая бидний үзлээ. Тэгээд таних харахгүй болчихжээ. Хэдтийн автомашины үйлдвэрлэл. Энэ ч одоо хэдтийн их харахгүй юм шиг. Юурээс би түрүү их хэсэг нь асуугаа өстэй тий. Тэгсэн чинь гадны хүмүүстэй тааралдаад танай аав ээжгээ тэнгуйд манай аав индиан аюу тэр гэдэг нь гачин гачин тэгсэн манайх энд эмдэрдэг гурав дахь юм ярддаг ш. Манай өвөө эмээгээ бүр дэлхий тойрцсан байдаг. Тэрэн шиг ийм сайхан бүтээдэг бидэнд танилцуулсан тэг хүсэл мөрөөдлөө танилцуулсан чамд баярлалаа. За хүн бүхэн хүсэл мөрөөдөлтэй. Мөрөдлийн хаанаас эц цоцохгүй яваарэ. За баярлалаа минь. Баярлалаа. Танаас ирүүлэн хасчраа сайн сайхан хүнийг хүсэн ерөө. Бас миний харвагаасаа хөндлөж би ч нэг маркетингийн чиглэлээр бас ажилладаг. Тийм учраас ялчгүй бидний хувьд маш өндөр нэр хүндтэй бидний хувьд бол бахархаж явдаг хүмүүсийн цөөн хүмүүсийн нэг. Тэгээд энд бас сайн сайхан хүнийг хүсэн ерөө. Баярлалаа минь.